Ата эргэ Тончин Баатар байна. Мен Дангаг сөгдөг Янжин дэг биш юм. Син хай. Хаалд сөгдөг. Пагам. Пагам гэдэг. Пагам дээр. Амтур гарна гэлээгэр. За амтур нэ гэлээ дураар ба. За. Бол сэс базан баны. Төсөн. Төсөлөр нь алар дээр дэр. Эргэлээ ва хоо. Андын жасаан даа. Яа. Кантур да. На. Чи. Чедэн сэтгэж байна. Жа. Чедэн жа. Чедэн. Амен жаасыр ий шанахта. Сэжвах дэж харнаа чи бичлэг хийч. Бичлэг хийч. Тохар устын жирнүүлж устсан шүү. Амен.